үндэслэлтэй холбоотой танилцуулга хийнэ. За, байнгын ондор гэх юм шүү дээ. Монгол Улсын Засгийн газраас 2023 оны 10 дугаар сарын 31-ний өдөр Улсын Их Хурлын өргөн мэдүүлсэн нийслэл Улаанбаатар хотын төвжирлэг бууруулах гэр орооллыг орон сууцлах тухай хуулийн төсөлтэй хамт өргөн мэдүүлсэн. Засгийн газар чиглэлөх тухай Улсын Их Хурлын тогтоолын төслийг Улсын Их Хурл 2023 оны 11-р сарын 3-ны өдрөө нэгдсэн хурлаанаар хэлцэж төслүүдийг анхны хэлэлцүүлэгт бэлдүүлэхээр холбогдох байнгын хороонд шилжүүлсэн билээ. Байгаль орчин хүнсдэй аж ахуйн байнгын хороо 2023 оны 11-р сарын 15-ны өдрийн хурлаанаараа дээрх тогтоолын төслийн анхны хэлэлцүүлгийг явууллаа. Байнгын хорооны хурлаар тогтоолын төсөл хурлаанаар тогтоолын төслийг хэлэлцэх үед Улсын Их Хурлын гишүүнжээ Батчаргал Богдхан уулын дархан цаасад газрын талбай хэмжээг бууруулахгүйгээр хэрийн цэст өөрчлөлт оруулах боломжтой эсэх Улсын Их Хурлын гишүүнцээ тува Богдхан уулын дархан цаасад газрын хэрийн цэст өөрчлөлт оруулснаар Төв аймгийн зарим сумдын газар нутгийг нөлөөлөх эсэх Улсын Их Хурлын гишүүн Жэ Батэрд нь Богдхан уулын дархан цаасад газрын хэдийн зааг нь хоорондоо уялдаатай эсэх Улсын Их Хурлын гишүүнтэй энх төвшин үйлдвэрлэл технологийн паркийн эргэцүүлэн байдлын тухай хуулиар Улаанбаатар хотын төвлөрлөлийг бууруулах боломж үүссэн тул үүнийг хэрэгжүүлж ажиллах талаар асуулт сууж санал хэлсэн болно. Байнгын орооны эрхэм гишүүдээ нийслэл Улаанбаатар хотын төвлөрлөлийг бууруулах гэр хооллыг орон сууцлах тухай хуулийн төсөлтэй хамт өргөн мэдүүлсэн засгийн газар чиглэлөх тухай Улсын Их Хурлын тогтоолын төслийн анхны хэлэлцүүлэг явуулсан талаарх байгаль орчин хүнсдэй аж ахуйн байнгын хорооны санал дэвлэлтийг хэлцэн шийдвэрлэж өгөхийг хүсье.